Тэгэхээр энэ улсын хурлын 2007 оны 27 дугаар тогтоолыг манай засгийн газар эрс байл эрчим хүчний яам огт хэрэгжүүлэхгүйгээд бүр ингээд одоо албан ёсоор зарлдсан юм шиг үйл ажиллагаа явуулаад байгаа юм. Одоо өөрөөлөвл энэ улсын хурлын 27 дугаар тогтоолын 4 дээр бүр ингээд заасан юм байна шүү дээ. Стратеги ажил хөдөлгөөхөө оюу толгой, таван толгой, цагаан сурах, асхтын ашигтай төлөө ордуудын төрийн эзэмшлийн хувь хэмжээг эхний ээлжинд боловсруулж улсын хурд оруулах гэж. Одоо энэ тогтоол гарсанаас хойш 4 жил болж шин. Тэгээ нэг ч ордыг оруулж ирэхгүй шин. Энэ 5 толгой гэдэг дотор ухаан хөдөлгөөн байгаа. Тэгээ ухаан хөдөлгөөн яагаад энэ стратеги ажил хөдөлгөх ордын төрийн эзэмшлийн хувь хэмжээг тогтоохоос шалтгаалаад оруулж ирэхгүй байгаагаас шалтгаалаад энэ нарийн сухатын орд төр бас яг ийм ажил хийхдэггүй байна. Энэ дээр одоо Савсгой бай Сенс гэх нарийн сухатын орд төр Мак Савсгой бай Сенс гэдэг ийм хоёр компани бас 4 жил одоо төрийн эзэмшлийн хувь хэмжээг тогтоогоогоос болоод төрд ноогдлоо ашиг өгөх энэ боломжийг савшааж явж байна шүү. Тэр энэ яагаад энэ ухаан хотгийг хар ингэж хайцайлж их олон компаниудыг ийм одоо төрийн эзэмшлийн одоо хувь хэмжээг тогтоосноос орж ирэх орлогыг завших болцоог олгоод байна вэ? Энд дээр нэг хариулт өгөөч. За дараачийнх нь өнөөдрийн байдлаар 1207 хаал лиценз байна. Өөрөөр хэлбэл 20 аймагт хуваачих юм бол 60 лиценз нэг аймагт биш ашиглалтын лиценз шүү дээ. Тэгээд энэ 60 лицензтэй 60 уурхайтай аймагт ерөөс хөгжихгүй шүү дээ. Тэр энэ уул уурхайн энэ одоо гас орж байгаа баялаг бол үндсэндээ ерөөсө ард түмэнд очихгүй аймаг орон нутгад очихгүй зөвхөн цөөн төрний хувь компанид очиж байна гэдэгтээ та санал нийлж байна. Энд дээр нэг хариулт өгөөч. За дараагийн сүлжээ асуулт бол энэ ухаан хотгийг IPO хийхэд Гонконгийн хөрөнгө бичлэг IPO хийхэд лицензийг зарсан тухай мэдээлэл тэр Гонконгийн хөрөнгө биржийн тэр IPO хийсэн сайтн дээр байна лээ. Хэн лицензээ хэдэн доллараар зарсан, хэдэн мянган доллараар зарсан гэдэг нь бүгд байна лээ. Тэгээ энийг манай яам үтсэн үү? Ингээд одоо төрийн төвшөөд лицензээ зараад үндсэн хуулийн гишүүн лицензээ зараад ингээд явсан. Тэгэд энэ дэр татвард өгсөн юм уугүй юм уу? Манай яам энэ дэр анхаарч ажилласан үгүй юу? Энд дэр хариулт өгөөч. За. За, зөрөгч сайд. За, би дахиад эдгээр түрүүн бас хэлсэн нарийн сухатын хувьд бол тухайн үедээ улсын хурлын энэ тогтоол дотор бол нарийн сухатын энэ доктортой байдлын гэрээнийхэн дагуу үйл ажиллагааг үргэлжлүүлж явуулаа гэсэн юм залт байгаа учраас нарийн сухатын орд газар дээр бол Yamaha компани бол тухайн үеийн доктортой байдлын гэрээнийхэн хүрээнд үйл ажиллагааг явуулж байгаа. Энэ бол 2006 онд шүү дээ, ашиг толбуулын тухай хуультай хамт батлаг 7 онд стратеги ажил бүлтэй орд газрын жагсаалтынхаа хамт батлагдсан одоо ийм тогтоол байнамаа. Аймаг тус бүрээр одоо та лиценз ярьлаа, зүгээр Монгол улсад баяр цэсэд намайг бас яавал тоо нэмжлэх бах. Монгол улсын одоо энэ аймагуудаас чи 12 аймаг байхаа баяр цэсэд аа. Өөрөө өнөөдөр одоо улсын төсвөөс татаас авахгүй харин ч одоо өөрөө улсын төсөвт мөнгө өгөх болцоотой ийм болоод байгаа. Тэгээ энэ орд энэ аймагуудыг аваад үзэх юм бол харин ч ерөөсөө уул уурхайн энэ үйл ажиллагаанаас болоод энэ аймагуд өөрийнхөө орлогыг бүрдүүлдэг, өөрөөсөө одоо өөрийнхөө авч явах болцоотой болж байгаа шүү дээ. Хамгийн тод жишээ нь Өмнөговь аймаг шүү дээ. 65 тэрбум төгрөг улсын төсөв төлж байна. Хамгийн их уул уурхад өгдсөн аймаг. Орхон аймагыг аваад үзье. Эрдэнтийн одоо энэ үйлдвэртэй ийм аймаг учраас бос нь улсын төсөвт авахаасаа илүү маш их өгдөн шүү дээ. Тэгэхээр 10 хэдэн аймаг би одоо буруу хэлээг та санааг бол баяр цэсэд нэмж хэлэх байх. Улсын төсвөөс мөнгө авахгүй. Улсын төсөвт одоо илүү орлого оруулж байгаа. Уул уурхайн. Хамгийн сүүлийн жишээ ярихад л одоо Говь-Алтай аймаг гээл Төмрийн өдрийн тэр орд газраа ашиглаад явж байна. Тэгээ ийм юмнуудыг бол бид нар харин улам их илүү бүс нутгийн төвшөнд, аймгийн төвшөнд том жижиг дунд уурхайнуудыг одоо илүү хөгжүүлж байж бид нар энэ аймгийн хөгжлийг урагшаа татна гэхээс биш. Эх орон яриад, ард түмэн яриад нэг сайхан шодрох хүмүүс болоод хүмүүсийн амьдрал шатрахгүй гэдэг нь ойлгомжтой шүү дээ. Тэгдэг болсон бол 20 жилийн дотор бүгдээрээ бид нар одоо деважинд амьдарч явах шүү дээ. Ярсаар байгаа л 20 жил болж байгаа шүү дээ. Аа хин харин ямар та би зүгээр буруу ойлгоог бол та тэр энержи ресурс компани дотор ямар компани байж байгаад хиндэ хоорондоо яаж зарваа гэдэг тийм юм асууж явах шиг байна те. Миний ойлгож байгаа бол өнөөдрийн байдлаар бол
тэр хуучин байсан 14 хэдэн 15 компаниудаас нь болоо шунхлаа Петровис МСС 3-аас бусад нь бол гарсан байна гэж би ойлгож байгаа. Зүгээр татварын байгууллагууд тэр юм шалгасан уугүй юу? Би сайн мэдэхгүй байна. Тэрийн хойноос нь би баяр цогцоод зүгээр хэлж чадах болов энэ дэр. Тэр энержи ресурс дотор байсан 10 хэдэн компаниуд лицензээ хувьцаагаа зарад нэг нэгэндээ гарсан. Тэр нь татвараа төлсөн юм уу төлөөгүй юм уу тэр нь шалгасан уугүй гэдэг дэр бол баяр цогцоод илүү хариулах баха. Та дөр аймагуд дээр